Эртээ урдын цагт биш. Энэ цагийн эхэнд эвсэг найрсаг, инээд хөөр, элдэв явдлаар дүүрэн нэгэн үеийн хөршөө аж түрэн амьдран суудаг байжээ. Гэтэл нэгэн шөнө баруун талын хөрш баазын дарга өвгөн базаахгүй асуудалд оржээ. За, ийм байна. Тэр маа чи наашаа хар. Чиний наад уруул дээрх мөнгө чинь хөөхөн зохижээ. Юу гинвэ? Уруул дээрх мөнгө гинүү? Би чамтай уулзах нэг хэрэг байна. Үгүй бол утсаар ярихгүй юу? 52 2 85 гэрийн утас шүү. Хөгшин байж магадгүй. Тэгвэл утсаа тавьчих. Үгүй. Хөгшин гэж бодож болохгүй юм. Хөгшин азраг жороо сурна гихчээр өвгөн болсон хойно хүүхэнтэй уулздаг байх нэ. Хүй. Хүүе, сэрээч ээ, сэрээч. Юу, хэн хэн бэ? Юу ээдгий? Хэн байх вэ? Би л байна. Чи хэнийг байлгах гэв? Ажил ажил гэж ярьсаар элдв өнгийн юм зүүдлээд чи ер нь галзуурч байх шиг байна шүү. Сайхан унтаж байхад сэрээчих юм. Тийм байна. Та сайхан унтаж байна. Босоо бос бос бос. Халуу юм уу? Хаана байна? Хаана байдгийг байдаг газар л байхгүй юу? Хүнийг өтөлсөн гэж бодож болохгүй юм байна. Тэр жил гүйдэг дорж юу гэж ярьж байлаа. Орвараа дарсна. За, 9 шуудай 9 чихэр, 5 шуудай гурил биш ээ, 4 шуудай будаа. Баларсан дээр чарчлаа. Юм бол. Юм ба. За за за. Өө, дорж. Дарга, дарга. Юу болов вэ? Гал гараа юу? Цоо, зоо. Осол болоо юу? Үгүй ээ, явъя. Эрийг нас, уулыг зас дарна гэдэг болч дээ хүү. Ээдтэй энэ хүүхнүүд үү яаж ч мэдэх гаруй шүү. Уур шугамдаа жамцад анхааруулъя байж. За да, тэр хүргэн ч яах вэ? Алив, мөнгө аваад өгөөч. Аль нь юм? Хайрцагтайг нь Балтан хэдэн төгрөг өгөв? Гар эсгчмээр хөөх алзан зуут 3-ыг өглөө. Балданг төгрөг өгнө гэж юу бодсонгүй шүү. Аюушаа, чи өөрөн дэндүү басаад байсан шүү. Энэ нэгдлийнхэн чинь мөнгөтэй дөгшөөхөө. Хэц, эн чи юу болж байгаа нь вэ? Яваа. Хүү яваач ээ хүү яваач аваач. Хулган байна. Яагаад орчих вэ? Яагаад? Нөгөө авдарны ангархаагаар орчихгүй юу? Чамааг эртэд хадаж өг гэж би хэлээгүй юу? Одоо хамаг юм сууд гэж гүйцэн дээ. Күэн чин, күэн чин юу болж байгаа нь энэ вэ? Ээ бүүзэгт. Ээ халаг минь дээ. 20 шарыг минь 2 3хан хулган иччихлаа гэж үү? Эн чин одоо юу ч хөө болчихоо шивдээ. Тэр бүтэн юм алга. Ээ чаавас. Баадан энэ цоо цоо иччихсэн байна. Чи дөнгөж сая уудалж байгаагүй билүү? Энийг хараад Одоо яадаг вүлээ? Жамц тэр минь тэр ийм ч юм байх гэж тээ. Ээ ээ хадаг минь. Бүх нэг минь бодорчглаа. мянган малнаас чонд идүүлээд үз. Энүүхэн юм царай алдах баян биш ээ. Гэж хээр нэг хилэн галсан жамцмэрэн санан дурсан бодлоо. Хошуу алгасан баян жамцыг бодоход ч би эрийн тэнгэртэй юм аа. Эр хүний жаргал эзгүүхээрээ яах вэ? Хө. Муу баралдаан хоо хүчээр санамсаргүй байж шиншил уучдаг байна. Норгин шүү, норгин. Та халамцуу. Бид хоёр хатчихсан. Ямар ч нэргсэн болох вэ? Олив, долдоо чи нэг ая бариуд хооч. Яаж байна чи? Хохож байна уу да? Нохоо чинь. Хоосон болохоор хоолой юр гарахгүй юу? Ваа, тарих чамааг олив мэ. За. Энжин өндөр золгоотой байгаа дэгжин халуун заримгүйхөө. Дэрэгдэн төрөөтэй ганцаараа дарахад дэдэс таны ач юм ахоо. Хойдуулын зарим байж ноён болоод буцнаахоо. Таныг дагсан бидэн хоёр чинь хандлагаа болж явж лөхөө. Богдын дээрээс мандал өргөд болцож би харсан да. Юу юугүй бороошх нэ? Бас аянгатай байдгаа. Аянгал өршөөг. Гэхэд галсан мэрэнтэн нутаг сэлэхгүй гиснээс зэрэг нэмхээсээ өмнө сономд өгсөн чингэлгийн үнэ авдаг ээжтэй. Хаан будалсан бол химэн бодол автан санаашрав. Сонмоо алив тэр авдраа чирээдэ. За, таах болоо да би. Сонмоо чи яачих да яачих. Таахгүй шүү дээ. Үхрийн өрц үүсэргэж байгаа юм шиг юу сүртэй юм битээ. Алив хаашаа бай. Сонмоо дамдангийн хашаанд буух болж байна уу? Өөрөө мэдэхгүй юу да. Чи юу ярьж байгаа юм бэ? Өглөөхөн хоршоолын хороонд бууйгээд байгаагүй билүү? Чи өөрөө алуу газрын гашаанд буугаад хөл нүмээ ихтэй гэмээгээ юу? Тэгээд хаана буух юм бэ? Өөрөө л мэдэхгүй юу? Надад ямар хамаатай юм? Ингэхэд өрхийн тэргүүлэгч нь чи юу би юу? Намайг л гэж бүтээдэг болохоос ер нь чи шүү дээ. Сонмоо чи минь амьд байна уу? Амьсгаатай л байна. Тэгвэл дуугараач ээ дуугараач. Хоршоолын хороонд буух уу? Хот руу орох уу? Би тань саналаа хэлсэн шүү дээ. Санал гин шүү пэ. Мөн ч дуурчгсан өвгөн шүү. Ямар их лайланчгаар би ийм амьтантай учирваа. За угай минь. Одоо тэгээд яаж чухал шийдэх вэ? Явъя явъя. Хаашаа? Хаашаа ч хамаагүй. Хойгуур уу чигээрээ юу? Хамаагүй хамаагүй. Ийм л хөвгтэй хөршүүд өнөөг хүртэл аз жаргал дүүрэн амьдран сууцгааж байна гинэ.